Ано. За та бүгдэн амгалан галтгая. За энэ дэмжиж байгаа хөрөнгө технээсээ бас дэмсээр ирсэн. Мөрчлүүд ч бас ингээл явж хэлсэн. Мөрчлөөс хойш миний бас одоо асуугаад ирээд байгаа зүйл бол ер нь одоо энэ хүртэмжийн талыг илүүх бодолцож энэ үйл ажиллагаагаа явуулах чухал байна. За одоо хүлэмжийн имжиг асуудлыг бол одоо бас зөв зөвтэй гэж энэ саналыг бас одоо оруулах гэж ингэж бодчихсон. Тэгэхээр зөвхөн одоо газар тариалангийн бүс нутгуудад одоо энэ тариалт хийх асуудал бас биш юм. Говийн нөхцөл байдлаас доош тал хээрийн нөхцөл байдлууд бас хүлэмжээр одоо үйл ажиллагаа явуулдаг. Хүлэмжээр одоо ногоо заахаа тарьдаг ийм аж ахуй, ийм одоо хувь хүмүүс болдог маш их нэмэгдэж байгаа. Ийм учраас бол энэ хүлэмж гэдэг зүйлийг бол бас нэмэх нь зүйтэй байсан гэсэн ийм саналыг би бас одоо хэлжсэн юм а. За мөн дээр нь хамгийн гол нь бид одоо энэ жил болгон одоо ингээд галийн татвар хнаас нь чөлөөлөд өгдөг, хөнгөлт үзүүлээд өгдөг. Хамгийн гол бид энэ салбарт тодорхой хэмжээгээр ингэснээрээ дэвшилт, ямар нэгэн шин технологи, шин одоо үйлдэлийг бий болгох нь чухал байгаа гэдгийг одоо бас манай яамныхын анхаарч ажилласаа гэдгийг өгчтрөөс хойш би бас тэлээд хэлсэн. Тэгэхээр ер нь одоо судалгаа байна уу? Яг хүлэмжээр гэдэг тал дээр одоо яамд ирсэн судалгаа байна уу? Тэр зсэн одоо эмгтээчүүдийг дэмжих тал дээр, энэ ажлын байр нэмтүүлэх тал дээр бол хүлэмж чухал байгаа учраас энэ одоо чиглэлээр ямар судалгаа байна вэ? Ямар төлөвлөгөө төсөв байна вэ гэдгийг өчтрөөс хойш одоо яамныхаас асуугаад байсан л да. Тэгэхээр энэ дээр одоо манай яамныхан тодорхой хариулт өгөөгүй. Тэгэхээр энэ тал дээр одоо хариулт байна уу? Тийм. За. Ер нь нэгдүгээр микрофон мэд сайхан сайд хариулъя. За, мөнх цэцгшрийн асуултанд хариулъя. Хуульд батлагдсан гарснаар хүртээмжийн үед энэ бүх газар тариалангийн бүс нутагт биш Монгол улстай ярил хууль маань үйлчлэх явах хаа. Эндээс бүгд төрөй газар тариалангийн салбар, батлагдсан хүн салбарт оролцогч нар маань энэ хуулийн хөнгөлтийг хамрагдаад явна. За, хүлэмжийн тал дээр бол бид нар энэ хүлэмжийн төрлийн авч дурамлын 4-1-ийн дотоодын зах зээлд сан хангаж байгаа судалгаа байгаа. Ийм учраас бид нар энэ хүлэмжийн тариалтыг нэмэгдүүлэх чиглэлээр засгийн газар бодлого гаргаа ажиллаж байна. За, бид бол одоо Голландын засгийн газартаа энэ асуудлаараа хөнгөлтөө хэлбрээр энэ хүлэмжийг Монгол улсад нутагшуулах дотоодын хэрэгцээг бүрэн хангах чиглэлээр одоо сан солилцоод ажил хэрэг болгоо явж байгаа гэдгийг бол хэлэх нь зөв байна. А ер нь бол шинэ энэ хуулийн үйлчлэл бол шинэ газар тариалангийн шинэ тоног төхөөрөмжийг дэмжих энэ чиглэл рүү илүү агуулга нь явж байгаа. Тэгэхээр шинэ тоног төхөөрөмжийг дагаж одоо шинэ технологи одоо нэвтрүүлнэ л гэсэн ийм ойлголт баг. За, эхэл. За, улсын хурлын гишүүн Норвин Алтай байг.